Вэнтгэгч үл хан хамт Алиас. Вэнтгэгч илүү хурд хязгааргүй хэрэглээ. Sky Media. Итгэн дээр байла. Аа зү. Яа чи энэ хөлөг авсан дээр ямар хазар надтай таарва. Би энэ цэнгүүнд анхудаал орж үз чинь ямар гоё гэдэг юм бэ tie. Чи мөн өнөөдөр ямар үзсэнтэй харагдаж байна. Чи миний нэрийг дуудаач чи. Роз. Хинэ? Хин гэсэн бэ? Катя. Би чи Элизабета штэ. Ай Элизабета. Чек. Энд юу болж байна? Чи юм жайгаа уу? За. Энэ хий. Элизабета. Би хий. Роза. Тийм байлгүй. Чиг. Чи намайг хувцас солиод ирэх оронд яагаад өөр эмэгтэйтэй бүжиглж байгаа юм бэ? Би ухаана алдчихье. Яагаад өршөө намайг? Чи намайг андуурлаа гэж юу? Яагаад байгаа юм бэ чи? Чи намайг гоё эргүүлдэг штэ. Эргүүлдэг штэ. Гоё байна. Гоё байна чи. Чамаас нэг юм асууя. Чиг. Гараа нийлүүлээч. Өчтөр яаж бүжиглээ хойлоо. Үнхээр гоё бүжиглэж харагдсан. Надтай бүжиглээч. Нөгөө энэ бүжиглээ. Вау. Аа чиний минь ойнал дархай хөдлөг. Чиний энэ уран цэцэг үгэнд би үнэхээр дуртай. Чиг. Хоёлын энэ усуудаас холдоод онгоцны хөшөөн дээр гарья. Вау. Хэссэн цагтаа аялах боломжтой контентын ертөнц. Sky Go. Ивент төгч Азийн жинхэнэ амт Сансий.